За сайн байцгаана уу сонсогчдоо та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Аа энэ удаа Барселосын Рио де Жанейро хотоос тэгшээ. Наги. Босын Токиотоос тэгээ мэдчилж байна. Аа. Яас бэ? Яга ч цаа. Энэ удаа ерөөсөө илдэв юм олон юм уушгүй байна. Шууд номроогоо орё гэж бодож байна те. Маш их ярих юм байгаа. Цуцаанч ном сайхан ч ном сонгосон. Тэгээд энэ удаа бидний сонгож авсан ном маань болохоор Sapiens, A Brief History of Humankind буюу Sapiens хүн төрөлхтний товч төөх гэдэг энэ хүн номыг сонгож авсан байгаа. Маш олон сонсогчдоос бид нар бас энэ номын хүсэлтийг ч авсан. Бид нар өөрсдөө бас нэлээд эртнээс энэ номын тухай номыг ярья гэж төлөвлөж байсан. Тэгээд энэ удаа сонгож авсандаа бас маш баяртай байгаа. За тэгээд ном маань ерөөхдөө хамгийн анх хэвлэгдсэн 2011 онд Хебрю хэл дээр Израильд хамгийн хэвлэгдсэн байгаа. Тэгээд 2014 онд англи хэл дээр хэвлэгдэн гараад түүнээс хойш олон улсын бестселлер ном болж гарч ирсэн юм аа. Авторын тухайд ярих юм бол автор нь Ювал Ноа Харири гэдэг Израилийн түүхч хүн байгаа. Израилийн Hebrew University of Jerusalem гэдэг их сургуульд Израильд тэнцэнэ профессор ажилладаг ийм хүн юм. Тэгээд энэ Sapiens гэдэг номоороо нэлийн алдартай болсон. Түүний дараа бас Homo Deus гэдээ бас нэг энэ сурал номын 2015 онд бас хэвлэн гаргасан байгаа юм аа. За тэгээд энэ номыг бас бүгдээрээ маш сайн мэдэх учраас ерөөсөө номрынхаа гол агуулга руу ингээд шилжье гэж бодож байна. Тэгээд ном маань ерөөхдөө дөрвөн том бүлгээс бүрдэж байгаа юм. Тэгээд эхний бүлэг нь болохоор танин мэдхүйн хувьсал, хоёр дахь бүлэг нь хөдөө аж ахуйн хувьсгал, гурав дахь бүлэг нь хүн төрөлхтний нэгдэл, дөрөв дэх том бүлэг нь болохоор шинжлэх ухааны хувьсгал гэсэн эдгээр том бүлгийг хамраад, дөрөв бүлгийг хамраад ерөнхийдөө хүн төрөлхтний түүхийг тайлбарлсан. Гэхдээ ерөнхийдөө хүн төрөлхтний түүхийг тайлбарлахдаа он дарааллаар нь биш, харин түүхийг хэрхэн яаж унших вэ? Түүхийг эргэн хараад хооронд нь ямар уялдаа учир байсан. Яагаад эднэр нь учирчв гэдэг зүйлийг нь тайлбарласан. Тэгээд одоо бусад түүхчдээсээ илүү тийм сонин одоо содон өнцгөөс тий өөрийнх нь онцлог өнцгөөс харж үзсэн учраас энэ номных нь бас нэлийн онцлог мөн олон улсын бестселлер бас нэг том шалтгаан юм болов гэж бодож байгаа юм. Тэгэхээр бид нэр бичсэн мөн ярихдаа энэ тийм тусгайлан одоо түүхийн он цаг үйл явдлуудын дээр нь тулгуурлах биш харин хойно байгаа дэр ухагтхан яагаад энэ дэр нь болчихв? Ямар үндэслэлээр бидний түүхийн эдгээр бас үйл явдлуудыг тайлбарж болох вэ гэдэг тэр зүйл дээр нь илүү анхаарч илүү тэнцэн төвлөрч ярья гэж бодож байна. За тэгээд эхнийх нь бүлгээс эхлэх үү те. За тий. За тэгээд эхнийх нь бүлэг маань танин мэдхүйн хувьсгалын талаар байгаа. Тэгээд Homo sapiens буюу одоо бид нар бол та бүгд хэрэг түүхийн хичээлээр үзчихсэн бол олон Homo, Neanderthal, Homo erectus гэд олон янзын хүн байдаг шүү дээ. Тэдрийн бид нар л эрдөөл нэг төрөл нь гэсэн үг. Тэгээ ер нь хүн Homo sapiens буюу энэ Homo гэдэг нэрээр эхэлж байгаа тэр бүхэл төрлийн хүн төрөлхтөн бол ер нь 2.5 сая жилийн өмнө Африкт үүссэн байна. Та бүхэн бас сонсон байх л та. Тэгээд энэ 2.5 сая жилээс 10,000 жилийн өмнөх энэ маш их хугацаанд нийтдээ ер нь одоогийн мэдэгдэж байгаагаар 6 төрлийн хүн амьдарч байсан байна. Жишээлбэл Homo rudolfensis, Homo erectus, Homo neanderthal гэх мэтчилэн тийм. Тэгээд яагаад бид нар одоо энэ амьд одоо энэ одоо бусад хүн төрлөختнөөсөө өдөөг хүртэл одоо илүү давуу байж тийм амьдарч амьдвэж одоо зөвхөн бид нар л одоо амьд үлдэж чадсан бэ гэдэг энэ асуултанд энэхнийхээ бүлгээр одоо хариулъя гэж бодож байна. Тэгээд ер нь бол сая хэллээ 2.5 сая жилийн өмнө үүссэн гэж. Тэгээд явсаар хагаад ер нь Homo sapiens бидрийн төрөл зүйл маань бол 200 мянган жилийн өмнө үүссэн байна. Тэгээд үүснээсээ хойш хамгийн чухал одоо бидрийн тархинд одоо өөрчлөлт үзүүлсэн хүчин зүйл бол гал байсан юм байна. Гал юугаар нөлөөсөн бэ гэхээр бид нар гал одоо асааж хоол хийснээр илүү одоо шимпанзе ч юм уу те бичин төрлийн бусад
адил төрлийн амьддаасаа хурдан хоолыг боловсруулж чаддаг гэсэн юм байна. Тэгээд хоол боловсруулахад шаарддагдж байгаа энерги маань тархи хөгжүүлэхэд илүү зарцуулагдаж түүгээрээ бид нар илүү оо тархиа томсгох тийм боломжтой болсон юм байна. Тэгээд яг оо тархиныхаа хэмжээгээр ярих юм бол Homo sapiens-аас гадна Homo neanderthal-чууд илүү том тархитай байсан. Бас илүү том оо том биетэй маш олон жил оо дэлхий дээр оршин тогтнож чадсан тийм бас төрөл зүйл байгаа. Гэхдээ эдрийг болохоор Homo sapiens-чууд яг Африкаас эхлээд Азиг, Азаар дамжаад ингээд дэлхий тарх үедээ Homo neanderthal-чуудыг одоо дэлхийгээс арчиж арчсан гэхэд таашаан тийм мөхөл рүү нь авч одоо хөтлөж чадсан юм байна. Яагаад ийм юм бас юм бэ гэхээр хамгийн чухал зүйл нь болохоор Homo sapiens-чууд маш одоо нийгэмшигч чадвартай хоорондоо одоо хамтран ажиллах чадвартай тийм төрөл зүйлсэн болохоор юм байна. Тэгээд энэ хамтран ажиллах чадвар гэдэг нь болохоор юу одоо хамгийн их нөлөөс юм бэ гэхээр нэгдүгээрт хэл гэдэг нь хамгийн чухал юм байна. Homo sapiens-чууд бусад одоо Homo neanderthal тий Homo erectus-тэй харьцуулахад одоо маш тийм нарийн одоо ухагтууныг ярилцаж чадах үст тийм өндөр төвчний хилийг хөгжүүлж чадсан. Тэгээд тэр хилээрээ хоорондоо айгүйх одоо ховч вэрдэг байсан юм л да. Тэр хүн тэгдэг ингэдэг гээд. Тэгээд тэр ховч вэрээ дамжуулаад одоо илүү их мэдээлэлтэй болоод тэгээд одоо хүмүүсийн талаар илүү их мэдээлэлтэй очраас хин итгэж болох хин итгэж болохгүй гэдэг талаар тий мэднэ. Тэгээд илүү өргөн хүрээнд илүү олон хүн хамтарч ажиллах боломжтой болсон юм байна. Тэгээд тэр хилээрээ дамжуулаад бас нэг хийсэн зүйл нь болохоор хиймэл одоо ойлголт, хиймэл хогтхон чийлбэл одоо бурхан ч гэдэг юм уу тий. Эсвэл эдийн засаг, хууль гэх мэтлэн энэ бүх зүйлүүд чинь өндөө бол биологийн хувьд бол байгаагүй зүйл. Бид нар хүмүүс өөрсдөө бий болгосон тийм хиймэл хогтхонууд эдрийг одоо анх удаа энэ хилээр дамжуулж хүмүүс бий болгосон юм байна. Тэгэд яагаад энэ хэл гэдэг маань зөвхөн Homo sapiens-чуудад бий болсон юм бэ гэхээр үнэндээ бол энийг тал одоо болтол одоо түүхчид яагаад гэдэг үчиг нь олж чадаагүй байгаа. Магадгүй одоо тохиолдлоор Аз тараад одоо Homo sapiens-чуудад энэ зүйл үүссэн юм шүү, бий болсон юм шүү гэж ихэнх одоо судлаачид үздэг. Яг юу болсон бэ гэхээр ер нь бол хамгийн өндөр магадaltaй зүйл нь болохоор тархинтх эсүүд нь мутацлагдаад тодорхой хэмжээнд өөрчлөгдөд энэ одоо өндөр төвчний хэлээр гинтг ярьж чаддаг болсон юм шүү гэж ингэж харагдаад байгаа. Тэгээд энэ өөрчлөлт хэзээ явагдсан бэ гэхээр одоогоос нэг 70 мянгаас 30 мянган жилийн өмнөх энэ хоорондоо явагдсан. Тэгээд 70 мянгаас 12 мянган жилийн хоорондох энэ одоо цаг хугацаанд хүмүүс юу хийжсэн бэ гэхээр ихэвчлэн одоо ан гөрөө хийдэг ч юм уу те эсвэл ойр тойрныхоо одоо ургамлыг түүж тэгж одоо амьдрдаг байсан юм байна. Тэгэд энэ амьдрал дээрээ болохоро амьдралаараа болохоро одоо хүмүүс юу болж авсан бэ гэхээр одоо бид нар бодоцх юм бол те шинжлэх ухаан үүсээд нэг 500-аад жил болж ин ч гэдэг юм эсвэл яг одоо аж үйлдвэр хөгжөөд 200 жил болсон гэдгээ одоо бодоод үзэх юм бол энэ 70 мянган жил, 12 мянган жил гэд энэ асар их одоо багы 58 мянган жилийн хооронд хүмүүс зөвхөн одоо анчин төвөрлөгч одоо хийгээд амьдарч байсан гэж бодвол энэ их хугацаа бол одоо хүн төрөлхтний биэлдэр тий эсвэл цаа аран шинг төлөвшүүлэх тэр хамгийн том үндэс суурийг нь тавьж өгсөн юм байна. Тэгээ одоо тэр хугацаанд хүмүүс ямархуу аж амьдралаар амьдарчээс нэг жоохон хари ямархуу юм хийжсэн бэ гэхээр ер нь бол нэг тийм нүүдэлчин байдалтай одоогийн Монголын одоо
уламжлалт нүүдлийн мал ачих уу гэдэг шиг одоо нүүдлийн анчид нүүдлийн төрөлгчд байсан байх шүү дээ. Тэгээд нүүдлээд тэгээд эргэн тойрныхоо аамтыг судлаа тий. Одоо эргэн тойрныхоо газар тэдрийн хувьд одоо гэр нь гэсэн үг. Тэр гэрийнхаа одоо бүх нүх сүвээр нь ороод хаана юу ургадаг, хаана ямар амт юм байдаг, ямар амтнаас ямар тохиолдолд өөрийгөө яаж хамгаалах уу гэд тэр бүх зүйлд өөрийгөө хүн болгон өөрийгөө бэлддэг. А тэгээд одоо маш сэтгэлийн тэнхээ би бэлдрийн хувьд хөгжилтэй хүн болгон нэг марафоны гүйгчиг олимпийн тамирчин шиг тийм би бэлдэртэй тийм амар эсвэл тийм бүгдээр үсэн бол тийм одоогийн үсэн бол юу ч шээ. Тэгээд сая хэлсэнчлэн төвөрлөгч амьдралтай байсан болохоор айгүй их олон төрлөөр олон төрлийн шим дижилтэй мэдж амьдардаг тий. Бидний өмнө ярьжсэн номд энэ have not die дээр гардаг шиг олон төрлийн мэдчихсэн болохоор айгүй эрүүл хаалттай байсан тий. Эрүүл хаалттай байсан. Тэгээ хамгийн чухал юм нь болохоор үндэ болохоор тэд нар нэг 7 хоногт 35-аас 45 цаг ажилладаг байсан. Тэр нь өнөөгийн бидний ажиллах цаг тий 50-аас 80 цагийг цагтай харьцуулах нь айгүй баг байхгүй. Жаргаж байсан юм шүү дээ. 3-аас 6 цаг ажиллаад тэгэл айгүй эрүүл хоолдог. Гой байгальд амьдрна. Тий, гой байгальд амьдрна. Тий, эргчлөө тий. Ер нь нэг тийм аз жаргал байхгүй. Тийм одоо амьдралтай байсан бахан. Тэгээд гэтээ мэдээж хэрэг рисктэй амт тий эсвэл одоо байгалийн одоо хахир хэцүү нөхцөл шиг юм уу тий тиймэрхүү зүйл байдаг болохоор хүүхдийн одоо эрсдэл бол их байсан. Гэрээ хүүхэд ихний хэдэн жилээр амжилттайгаар давчих юм бол ер нь бол нэг 60 хүртэл наслах нь бол илбэг байсан. Гур царим нь бол 80 хүртэл наслдаг байсан. Тэгээд маш их тийм хүн болгоно тий сайн хэллээ гүүгчиг тийм би бүлдрийн хувьд айгүй тийм өндөр түвшинд байсан. Дээрэс нь тэр ургамал нөгөө амтэн бүх төрлийн мэдээллийг хүн болгоотой өөртөө шингээхгүй бол амьд явах тийм боломж байхгүйсэн болохоор айгүй тийм потенциал өндөртэй байсан юм байна л да. Ер нь бол нэг тархиныхаа хөгжлөөр ярих юм бол мань мэтээс илүү байсан юм байлээ. Тэгээд одоо болохоор бид нар чинь нэг нэгэндээ найдал тий нэг нь юм мэддэг нөгөө тийм юм мэддэг гэл бүгдээрээ нийлүүлж байгаа л тэгээл нэг амьдртай шүү дээ. Харин эрт дээр юу хүмүүс болохоор хүн болгон одоо бүх юм их чаддаг байсан байх юм байна. Тэгээд ер нь бол нэг дайн дайчин багтай мэдээж хэрэг хоорондоо одоо тулдах зүйл байлгүй яах вэ. Гэхдээ нэг их тийм угсаа айгүй тийм минималист амьдралтай ачаа бараа багтай тий ингээд нүүдэлч амьдрдаг гэсэн болохоор нэг ч их тийм нэг нэгнээс харамсалтай байдах одоо өмчлөх тийм зүйл баг байсан юм шиг байна. Тэгээд энэ төрлөгч амьдрал гэдэг амьдралынхаа явцд болохоор одоо ямар нэгэн мал ажихуй эрхлээгүй тий дээрэс нь газар тариал эрхлээгүй байгаа. Энэ бол хамгийн чухал. Тэгээд ганцхан амьдныг бол тижээдэг гэсэн нохой байсан байгаа. Тэр нь бол 150,000 жилийн өмнө. Тэгэхээр одоо нохоо бол хүний хамгийн эрт дээр үе одоо анд байсан юм шиг байна. Тэгээд одоо Африкт одоо хүн ингэж амжилттайгаар үсээд Аз руу яваад дараа нь одоо Австрали руу яваад дараа нь Америк руу одоо ингэж хэлсэн юм байна л да. Тухайн үед ч юм одоо нүү тэгүүд чинь хоорондоо холбогдсон байсан болохоор тэгж далай гатлахгүй байсан ч гэсэн ер нь бол нэг богинохан далай авах юм бол тий завар гатлцдаг ч юм эсвэл одоо Америк руу бол зүгээр дамжаад явчихсан байгаа. Тэгээд тэгэх үедээ одоо хүмүүсийн хамгийн хийсэн зүйл болохоор том амьтдыг аявих агандаг байсан байгаа. Тэгээд яг хүмүүс тэр твд орж ирэнгүүтэл нөгөө асар олон мөсдлийн үеэр амьд гарч исэн одоо хэрэг та нар сонсчихсан бол мамод гэдэл нөгөө амар урт ийм соёотой өслөгт ийм зам маа ч юм уу тий тэр амьд бол бүгдээрээ одоо сүмэж мөгсөн байгаа. Тэгэхээр одоо бид нар боддог штэ бид нар орчин үед л одоо амьдтыг одоо байхгүй бол байгаль экологид одоо маш муу хор нөлөөлтэй зүйл хийгээд байгаа юм шиг боловч хүн бол аль эрт тэр 70,000 жилийн өмнө тий 12,000 жилийн өмнө
байсан үеэсэл эхлээл одоо байгаль экологидоо том амьтдыг нагнаж устгаад байхгүй болгоод тэгдэг байсан баг. Хүн бол бусад бүх амьттай харьцуулахад хамгийн их тэгж экологид өөрчлөлт үзүүлж чадсан бас одоо хор хөнөөл үзүүлж чадсан тийм төрөл зүйлд орд юм байна. За тэгээд 2 дугаар бүлэг рүү тий орё гэж бодож байна. Тэгээ 2 дугаар бүлэг маань болохоор хөдөө аж ахуй хувьсгалын тухай ярьдаг байгаа. Тэгээд энэ ч бол маш сонирхолтой санаа гарч ирдэг нь болохоор энэ автор хорийн маань хөдөө аж ахуй хувьсгал нь бол ерөөсө түүхэнд үдсэн одоо хамгийн том тий луувер залилан байсан юм а гэж ерөнхийдөө дүгнэлтэд хэлдэг. Тэгэхээр энэ маш сонирхолтой. Тэгээд хүмүүс нэг түүхийг харах өнцг нь бас энэчнээс өөрчлөгдөж эхэлж болох юм л да. Хөдөө аж ахуй хувьсгал ирснээр одоо хүмүүс олон идэх ухаантай болсон учраас олон хүн амьдрах чадвартай болсон гэх мэтчлэн сайн талууд байгаа боловч нөгөө талаас харахад шал өөр юм байна юм. Тэгэхээр үүнийг нь болохоор ерөнхийдөө 2 дугаар бүлэгтээр нь тайлбарлаж байгаа юм. За тэгээд хөдөө аж ахуй хувьсгал гэдэг маань ер нь хизээ хамгийн анхны те хувьсгал маань хизээ анх гарсан бэ гэхээр манай эрдний өмнөх 9000-аас 3500 жилд хөдөө аж ахуй хувьсгал нь ерөнхийдөө гарсан бөгөөд одоо бидний те өдөр тутам яг өнөөдөр хэрэглэгдэж байгаа хоол хүнс байна те тэрний бараг 90% нь тухайн үед хөдөө аж ахуй хувьсгалыг үер нутагшуулад гэрийн тэжээвэр амьтад болгож эсвэл хүнс ногоог нь өөрөө тариалдаг болсон юм байна л да. Тэр нь жишээлбэл үр тариа байна, цагаан будаа байна, эрдэнэ шиш те тахиа, өхөр, нохой, гахаа зэрэг тэр зүйлийг аль 9000-аас 3000 мянган өмнөх 9000-аас 3500 жилд хийдэг болсон юм байна. Тэгэхээр ингээд хараад үзэхээр ерөнхийдөө сүүлийн 10000 жилийн турш бол бидний хоол хүнс бол нэг айхтар өөрчлөгдөвгэй гэж ерөнхийдөө хэлж болох юм те. Одоо л ингээд нэг шинэ шигэр шоколад иддэг болсон юм шиг боловч 90% калориг нь тэр үеийн зүйлээс авдаг байсан байгаа юм л да. Тэгээд энэ чи юу болсон бэ гэхэлээр хөдөө аж ахуй хувьсгал эхлээд хүмүүс газар тариалан эрхэлж эхэлсэн. Мал амьтныг өөртөө гэрийн тэжээвэр амьтан болгож эхэлсэн. Тэр хэрээрээ өмнөх анчин төвөрлөгчд байсан үеийнхээс илүү их ажиллаж эхэлсэн юм байна. Учир нь хэм бол өмнө анчин төвөрлөгчд байх үедээ бол хэрвээ ямар нэгэн жимс ногоо нь олдохгүй эсвэл ан амьтанд баригдахгүй байх юм бол за нүйгээ те дараагийнхан газар руу нүүх боломжтой байсан. Харин ингээд суурин хэлбэрт ороод газар тариалан эхлээд эхлэнгүүт байгалийн шалгарлаар те цаг агаар нь муудах ч гэдэг юм уу тэр зүйлээд боролоод эхлэхээр өмнөх байсан үеийнхээс илүү их ажиллагаатай болсон хамгаалах шаардлагатай болсон ирээдүйн тулд дараа жил те 2 жилийн дараа юу болох вэ гэх мэтчлэн илүү их бодох шаардлагатай болсон юм байна. Тэгэхээр ерөнхийдөө ингээд дүгнэж үзэх юм бол хөдөө аж ахуйн хувьсгал гарч ирснээрээ яг жинхэнэ ажлын нөхцөлийг нь хараад үзэх юм бол анчин төвөрлөгчдөөс илүү их муутсан байгаа юм л та. За тэгвэл түүнээс гадна нэг сонирхолтой зүйл нэг юм бол хэрэв биологийн хувьд те хараад үзэх юм бол хэрэв за биологийн хувьд маш олон ДНК те ДНЭ-ийн хувийг үүсгэж чадах юм бол биологийн хувьд ерөнхийдөө ямар нэг амьтан цаашдаа мөсдлөгч гэдэг юм уу цаг агаарын хахир хэтүү зүйл эргэтэн илүү их амьд гарах магадaltaй болно тийм одоо шивэл жоон байна харахнууд байна маш олон тоогоор үржигдэг учраас ямар нэгэн зүйл ихэд байн амьд гарах магадaltaй байдаг ямар нэг үр төлөө үлдэх магадaltaй тэр үднээс нь хараад үзэх юм бол энэ ажил дээр хувьсгал хөдөө аж ахуй хувьсгал үед тийм хүмүүсийн хүн амын тоон асар ихээр бүр өссөн байгаа тэгэхээр тэр утгаараа хараад үзэх юм бол хөдөө аж ахуй хувьсгал нь бол нийт хүн төрөлхтний үднээс харах юм бол энэ хүн төрөлхтний аварсан тийм маш сайхан зүйл байгаа. А гэтэл хувь хүнийхээ үднээс хаад үзэх юм бол нэг хүний амьдралыг үзэх юм бол өнөө тэр дээр үлсэн хүн маань төрөлхч бата маань илүү сайхан амьдарч байсан байх нэ. Энэ аж ахуй эргэлдэг болсон болтосоо илүү сайхан амьдарч байсан байх нэ гэж хэлж байгаа юм. Тэгэхээр ерөнхийдөө бол хувь хүний үднээс хараад үзэх юм бол энэ хөдөө аж ахуй хувьсгал бол ерөөсөө л өрх байсан тий буцаж гарах боломжгүй зүйл байсан. Тэгээ нэгэнтээ ингээд хүн ам нь өссөн тэгээ хоол хүнс дахин шаарлагтай илүү их өмнөхөөс шаарлагтай болсон учраас хөдөө аж ахуй хувьсгалаас буцаад төвөрлөгч анчиж дурга болох зам бол ерөнхийдөө хүн төрөлхт нь байгаагүй. Ингээд хөдөө аж ахуйгаа эрхлээд маллаа төлжүүлээд явхаас өөр аргагүй болсон гэж ингэж хэлж байгаа. Өөрөөр хэлбэл өөрөө өөртөө амьдралыг хэцүү болгосон юм байна л да. Тэгээ ингээд нөгөө талаас нь ингээд бас хараад үзэхээр нэг сонирхолтой нь болохоор энэ дээр энэ авторын өөрийнх нь гаргаж ирсэн сонирхолтой санаа нь болохоор энэ domestic cat те domus гэж гэр гэсэн латин үгнээс гаралтай энэ үг байгаа. Тэгэхээр ер нь хин хэнийгээ ингээд гэршүүлсэн бэ гэдэг ингээд харж байгаа юм. Тэгэхээр ингээд яг ингээд сайн харах юм бол ер нь энэ мал аж ахуй те газар тариалан гэдэг тэр нь ургамал
гэрийн тэжээм ламтин гэдэг чинь хүнийг гэршүүлсэн биш үү тий гэж харж байгаа юм л да. Учир нь юм бол хүн төрөлхтөн тэр малныхаа төлөө амиа тахаас буцхой хоорондоо дан хайдаг байсан, газар тариалан хамгаалахын төлөө өдөр шөнөгүй ажилладаг байсан гэд үзэх юм бол энэ ч ингээд сайн харах юм бол нөгөө мал аж ахуй нь хочдсон байгаа юм. Өөртөө боолно. Тийм, мал аж ахуйгаа боолно, хүн өөрөө боолно болсон идэх гэж байж тэ өдөр шөнөгүй тэрнийхээ өгтлөө ажиллаж байгаа тийм болсон байгаа. А тэгээ бас нэг юм сонирхолтой санаа нь болохоор ингээд за тэгвэл хүнийг хэрвээ тэ хүн төрөлхтний ямар нэгэн амтны нэгэн төрөл зүйлгээд аваад үзье. Тэгэх юм бол хүн төрөлхт үүссэн цагаас дэлхийн нийтээрээ бүх хүн төр амтны төрөл зүйлийг аваад үзэх юм бол хөдөө аж ахуй хувьсгалаас өмнө сайхан байсноо дараа нь сайхан байсноо гэд хараад үзье. Тэгэх юм бол өмнөх нь нийт дэлхий дээр байгаа амтны төрөл зүйлийн хувьд сайхан байсан байна. Учир нь хэм бол одоо ингээд та бүхэн харж байгаах гаршуулсан тий гэрийн тэжээм лантан болгосон гахаа өхөр тий тахиа эдрийг харалтаа одоо орчин үед ялангуяа масс продакшн буюу ингээд массаар нь бүтээгдүүлдэг болсон нүгэд чинь явж чадахгүй тий нэг газ ингээд хашаанд хоригддаг болсон нэг байгалийнхаа байгалиас заяасан заяасан тэр төрлөх арын шингаар амьдарч чадхаа болсон. Тэгэхээр тухайн амьдтын үед бол энэ бол ерөөсөн мөхөлдөнд өргөцсөн ямарч тийм сайхан зүйл байхгүй тий аз жаргалгүй байгаа гэсэн. Тэгэхээр энэ бүднээс хараад үзэх юм бол дэлхийн нийтээр харах юм бол энэ бас гамшиг юм а гэж энэ эндээ битсэн байгаа юм л да. Энэ бас нэлээд сонирхолтой санаа санагдсан. За ингээд хөдөө аж ахуй маань ингээд хөгжөөд ирчээ. Тэгэхээр яасан хүн ам нөссөн байна те. Тэгээд хүн ам өсөөд ирэхийн хаяргээр тэнцэн ямар нэгэн тийм зохион байгуулалттай бүтэц зохион байгуулалт бол шаардж эхэлсэн. Нэг дор нийтдээ суурлаад ирсэн учраас тэгээд ингээд ирэнгүүт өөрийнхөө тариалангийн талбай те. Өөрийнхөө мал аж ахуйг хамгаалах гэдэг миний манай гэдэг тийм анхны концепт гарч ирсэн. Сая дэгээ тайлбарласан анч төрлөгчд байх үедээ огтхонч тэр миний гэдэг зүйл байдаггүй байсан те. Байгальтай ингээд бүгдээрээ дураараа явдаг байсан байгаа. Тэгээ хамгийн анхны миний гэдэг зүйл гарч ирсэн байгаа. Тэгэхээр миний манай гэдэг зүйлээ хамгаалахын тулд тухайн бүлэг болгоомд одоо тосгон хот тэгээ цаашдад их гүрнүүдийг байгуулах энэ үндэс нь болж өгсөн юм байна. Тэгэхэд их гүрэн ч юм уу тосгон хотуудыг ингэж авч явахын тулд юу хэрэгтэй байдаг вэ гэхээр тэр хэсэг бүлэг хүмүүс маань ямар нэгэн зүйлд итгэх шаардлагатай болж ирдэг тий. Тэгээ тэр итгэл гэдэг маань дэги бас хамгийн сайн хамгийн түрүүнд тайлбарлаа сабиенсүүд бол тийм нэг хий төсөөлөн бодсон тий. Тэр зүйлд итгэх шаардлагатай байсан. Тэрийг нь бол хамгийн анх хэлж энэ чий гаргаж өгсөн юм байна гэж энэ чий хэлж байгаа юм лээ. Тэгэхээр хөдөө аж ахуй хувьсгал нь бас энэний өөр нөлөө нь одоо үндэс суурь нь болж өгсөн юм байна тий. За тэгээд хөдөө аж ахуй хувьсгал бас нэгэн хувьсгалаар бас нэгэн гарч ирсэн зүйл гэх юм бол бичиг үсгийн асуудлууд энэ чи хамгийн анх гарч ирсэн байгаа. За ингээд хот суурийн байгууллагад ирлээ. Ингээд явж байсан чинь дараг зэрэгтэй болсон байна тий. Тэгэхээр хин нэг нь хамгаалж байгаа. Хамгаалсныхаа төлөө мөнгө төлөх шаардлагатай болно. Тэгэхээр ингээд такс боёо татварын систем энэ чинь анх орж ирж байгаа юм. Тэгээд энэ чинь хүний ерөөсөө зан араншин бидний ой тогтоол гэдэг юу гэдэг вэ гэхээр дэги хамгийн анх тайлбарласан байгаа. Ерөөсөө хүн яаж байгаль дээр гараад ямар амтнаас яаж өөрийгөө хамгаалах вэ? Хаана жимс байгаа? Тэр жимс нь хортой юу? Тэр жимсийг би идэж болох уу? Дантад ямар төрлийн тэжээлх үү гэдэг тэр зүйлүүдийг хүний тарих толгой бол сандаг байгаа. А гэтэл энэ хөдөө аж ахуй хувьсгал гарч ирснээр тоо тоолох шаардлагатай бас жишээлбэл хідэн малтай байна те хідэн ширхэг тариалангийн талбанаас хідэн шуудаа будаа хурааж чадж байна хэдийг нь татвар төлөхөө гээд олон хүмүүсийн тэдгэр татварын системийг нэгтгэхэд тэгээд цаана татвар төлөх шаардлагатай болсон ингэнгүүт тэр тоог ерөөсөө цээжлэх боломжгүй болсон ягаад гэх юм бол нөгөө тарих маань өөрөөр ажилладаг гэж хэлсэн те тэгээд ингэнгүүт хамгийн анх энэ тоонуудыг тэмдэглэх шаардлага гарч ирсэн гэж байгаа юм. Тэгэхээр хамгийн анхны энэ тоо болохоор энэ бичгийн систем нь болохоор Сүмерийн эзэн тус гэдэг байдаг. Тэр нь ч манай өрний өмнөх 3500 оны үед хамгийн анхны тэр бичгийн хувилбар бичигдсэн гэж одоогоор түүхийн байдлаар биднэрт мэдэгдэж байгаа юм байна. За тэгэхээр хөдөө аж ахуй хувьсгал нь бас ингэж бичиг үсгийг анх оруулж ирэх юм бас нэг хөшгөр болсон юм байна гэж байгаа юм. Зя тэгээд бас нэг энэ ч нэг сонирхолтой санаа гарч идэг нь болохоро ерөөхдөө ингээд түүхээс ингээд хараад бахаар тий энэ одоо хөдөө аж ахуй хувьсгал ингээд гарч ирлээ тийм хийсвэр ойлголтод хүмүүс итгэдэг боллоо тий тэгэхэр чи ингээд бөөндөө бүр масаар хамтан ажиллахаас өөр шаардлага ажиллахаас өөр аргагүй болж байгаа юм. Тэгээд хамтан ажиллахын тулд ямар нэгэн байдлаар тэнцээ дэг жаяг одоо
гаргана. Нэг жай гаргана гэдэг чинь хүмүүсийг ер нь группээр нь хувааж өгч байгаа гэсэн үг тийм. Нэг нь тариачд байна, нэг нь мал эхэлдэг байна гэдэг юм тийм. Эсвэл нэг нь дараагүй, нэг нь доод левлийнх нь гэх мэтчлэн байдлаар хувааж өгнө. Тийм зохион байгуулалтанд орно. Энийг бол ерхэд болохоор hierarchy буюу одоо шатлан захирах ёс гэж хэлж болох юм тийм. Имэрхүү байдлаар орж олно. Гэхдээ энэ юуг нь боломжтой болгосон бэ гэхээр ямар нэгэн дэх огт танихгүй хүмүүс хоорондоо уулзаад өөр өөрсдөө тийм танилцуулах итгэх шаардлагагүйгээр ямар группт хамаарагдж байгаасаа шалтгаалаад хоорондоо зүгээр ингээд холбоо тогтоох бүрэн боломжийг сайн талаас нь харах юм бол илүү харилцааг нь хялбар болгож өгсөн байгаа. А нөгөө талаас нь харах юм бол одоо шил энтгэлт байдаг кастинг систем гэх мэтчлэн ингээд группод хуваагаад өгчих юм бол нөгөө тэр хүний боломжийг нь бас ингэж бууруулж өгсөн байгаа юм л та. Тэгэхээр ийм хоёр талтай ийм систем үүсчих гэсэн. Тэгэхээр энэ шатлан захирах ёс гэдэг эдгээр зүйлүүд нь болохоор тэр тосгон болгон суурин болгон тус тустай өсчихсэн юм. Жишээл энтгэгт кастны систем өссөн байх шээ тэ. Одоо Америк гэх юм бол бид нар саяхан юм шиг санагдаж байгаа боловч энэ бас одоо шил хар ингээд арьстан цагаан арьсны нэг зүрэг бас ингэж гаргаж ирсэн байх шээ тэ. Тэгээд энэ профессорын харэри профессийн тайлбарснаар бол эдгээр тэ ёс журмууд гарч ирсэн нь болохоор ерөөсөө түүхэнд тийм нэг ямар нэгэн утгатай зүйл байгаагүй. Энэ зүгээр нэг тохиолдлын зүйл байсан гэж өөрөө тайлбарласан байгаа юм. Одоо жишээл тухайлбал гэх юм бол Америкт байдаг тий хар цагаан арьснуудын зөрөөг одоо ингээд ярил л да. Тэгээд одоо нэлийн ялгуурлан гадуурхахыг бид нар одоо маш ихээр сонссон тий. Тэгээд энэ яасан бэ гэж байгаа юм. Хамгийн анх Африкаас тий боолчлолыг яагаад эхэлсэн бэ гэж хэлжлэг юм л да. Энэ тэгэхээр түүхийн зүгээр нь тохиолдол байсан гэж юм. Яагаад вэ гэхээр тухайн үедээ нэгдүгээрт тий Африк твээс Америк руу очиход Аз твээс хүн авч ирснаас илүү ойрхон байсан. Тэгэхээр тээвэрлэлийн зардал нь хямдхан байсан нэгдүгээр тий. Хоёрдугаарт болохоор угаасаа Африк твээс ойрхон орнот гих мэдчлэн ойр хавийнх нь улсууд руу бас боолчлын худалдаа явагддаг байсан. Тийм болохоор тэр бол ингээд Африкаас байг бүтээгдсэн байсан зах зээлээс учраас за тэрэн дээр үнэлье гэдэг тэр санаа байсан юм байна. За гуравдугаарт болохоор ерөнхийдөө Африкийн хүмүүс болохоор тухайн үедээ одоо халуун орны өвчин жишээлбэл чичрэг тэ ял чичрэг өвчин yellow fever тэ малария хумхаа өвчин гих зэрэг өвчингүүд дугаасаа автагдсан тэрийг яаж одоо дархлалын системд тодорхой байдлаар тогтсон байсан учраас эдгээр хүмүүсийг авчирсан нь эдийн засгийн хувьд ч гэсэн харсан хамаагүй ашигтай байсан учраас Африкаас одоо болчлолуудыг авчирсан байна л да. Тэгээд ингээд харахаар энэ тухайн үеийнх нь ингээд яг нөхцөл байдал нь ингээд бүрлдсэн. Тэрнээс биш Африкт байсан тэр өнгөтэй арьстай хүмүүсийг муудаа биш те. Одоо хараад байгаа шиг дорд үзэх шалтгаан бол ерөөсөй байгагүй. Ерөөс түүхийн тохиолдол байсан юм а гэж хэлсэн байгаа. Тэгэхээр энэ эдгээр те зүйлийг харах юм бол энэ шатлалтан захирах ёс үүсэн те. Hierarchy үүсэн эдгээр зүйлд нь ер тохиоллын зүйл. Тэгээд энэ зүйл нь үүсэх бас шалтгаан нь болохоор хөдөө аж ахуй хувьсгал үүсээд том хот гүрэн үүснээс эхэлсэн юм а гэдэг энэ санааг хэлж өгсөн. Энэ бол бас нэлийн сонирхолтой санаа санагдсан байгаа. Тийм, тэгээд дараагийн бүлэг маань хүн төрөлхтний нэгдэл гэж байгаа. Тэгэхээр түрүүн тгшээгийн ярьсанчлаа ингээд хөдөө аж ахуйн хувьсгалын үед ингээд манах танах гэдэг юм говийн үзэлтэй болсон байх нь шүү дээ, тий. Тэгэхээр тийм үзлүүд гिचнээ гарч ирж байсан ч гэсэн бас бүр эдгээр үзлүүд нь тий бүр тухайн хүмүүсийн ингээд соёлд нь ингээд гүн шиг ингээд орсон байсан. Гэтэ ингэж тэр хүмүүсийн ингээд дунд нь ингээд хувааж исэн ч гэсэн тэгэхэд хүн төрлөختн ингээд нэгдүүлж исэн тийм томоохон хүчин зүйлүүд бас байсан байгаа юм л да. Тэгэхээр хүн төрлөختний төгөөг аваад үзэхээр нэгдүгээрт мөнгө тий хоёрдугаарт эзэнт гүрний орол байна тий гуравдугаарт шашин шүтлэг. Гэсэн ийм гурван зүйл маань тэр танах манах гэсэн үгслийг даван туулаа тий хүн төрлөختний дэлхийн олон өнцөг болон бүрт амьдарч байгаа янз бүрийн ярстай янз бүрийн хэлээр ярьдаг янз бүрийн соёлтой тийм хүмүүсийг нэгтгэжсэн тийм гурван хүчин зүйл юм байна л да. Тэгэхээр тэр гурван хүчин зүйлийг ингээд нэг үрчлэн ингээд тайлбарлая л да. Тэгэхээр тэрийг тайлбарлахаас өмнө ингээд соёл гэдгийг ойлгох хэрэгтэй л да. Тэгэхээр соёл гэдэг маань нөгөө хүмүүсийн ингээд цуглуул болгон тэр гэр бүлээс ахуулаад ч юм уу тий ингээ хүн бүлгэн тэр хүн бүлгэн ингээд хамттай амьдрахтаа тийм соёлыг бүтээж идэг. Тэр соёл нь болохоор хүний итгэл үнэмшил ингээд хоорондоо ингээд хуваалцах тэр үн цэнийг ингээд тодорхойлж идэг тийм үү. Энэ нь тэгээд дандаа ингээд хувьсэм өөрчлөгдөж идэг зүйл. Тэгэхээр
одоо өнөөдөр бид нэр ямар нэгэн амьдрал байна жишээлбэл тий. Тэгэхээр тэр жижигхэн ингээд соёлтой жижигхэн соёлтой улсууд улс ч юм уу одоо омог отог ч юм уу тий. Тэд нар маань одоо ингээд нэгдсээр байгаад ингээд томоохон тий мега калчер буюу одоо мега соёлыг өнөөдөр ингээд үүсгэсэн байх ч гэдэг ч юм уу тий. Тэгэхээр тэгэхээр ялангуяа ингээд сүүлийн хүн төрөлхтний түүх ингээд аваад үзэхээр тий. Ингээд хүн төрөлхт ингээд хоорондоо нэгдсэн тэр гурван хүчин зүйл нь ингээд соёлосоо ингээд шууд хамаарч байгаа юм л та. За тэгэхээр жишээлбэл нэгдүгээр тэ тэр мөнгөний хүч байна тийм үү? А мөнгө магадгүй хүн төрөлхтний ингээд бий болгосон хамгийн одоо үр дүнтэй тий итгэлцэл дээр тулгуурласан тийм систем гэж үзэж болно. Тэгэхээр энэ систем мэдээж бүртгэхийн тулд бас ингээд олон зуун жилийн ингээд авч тий тэр хүмүүс хоорондоо итгэх тэр итгэлцлийг ингээд үүсгээд тэрүүн дээр ингээд үндэслэж ингээд гарч ирсэн. Анх бол тэр мөнгө үүсгэсэн юм хүмүүс бартерийн системээр бас явдаг байсан тий. Одоо хонтой бол тий. Хоньо өгөөд ингээд буудаа авдаг ч юм уу тий. Тэр нь ихтэй ерөнхийдөө бол явандаа ингээд нэг юм явцгүй болоод а тэрийг нь болохоор мөнгөний одоо мөнгөд тэрний үүрэг оролын авсан байгаа. Тэгэхээр мөнгө гэдэг маань хүний хамгийн гол нь тийм гарт үзэгдэж нүдэнд харагддаг зүйл биш тий. Энэ бол зөвхөн хүний ингээд хүмүүсийн ингээд хоорондоо ингээд төсөөлөлтөд гаргаж ирсэн тийм хиймэл одоо ухагтгүй тийм үү. Тэгэхээр тэр мөнгө маань ингээд дэлхийн ингээд олон оо талд ингээд сууршсан тэр хүмүүсийг ингээд хамтдаа нь авчирч тэ хамтдаа нэг төсөөллөөр ингээд оруулчихсан оо түүхэнд үлдсэн хамгийн чухал оо хүчин зүйлийн нэг байгаа. Тэгээ хоёрдугаарт нь эзэнт гүрний ноёлол байгаа тийм үү. Тэгэхээр сүүлийн 2500 жилд эзэнт гүрний одоо империализм буюу тий империализмыг одоо өнөөдөр бид нэг яг муу байсан гэж ингээл түүхэнд тий ингээд олон хүнийг хятсан тий ингээл ноёлол дарангуйлал гэж ойлгодог. Гэтэл сүүлийн хүн төрөлхтний түүхийн 2500 жилийн аваад үзэх юм бол үнэндээ империализмаас ингээд бидний ингээд бүх өнөөдрийг ингээд бидний бүх улсын ингээд соёл тэрнээс үүсэлтэй гаралтай байхгүй. Тэрнээс үлдсэн нь ингээд империализмын үлдээс өнөөдөр бидний ингээд соёлыг ингээд үнэндээ ингээд бүрдүүлж яддаг байна л тай. Тэгэхээр одоо жишээл тэн дотор эзэнт гүрэн дотроос жишээл бид бүхний мэдхтэй Английн хаан тус ч юм уу Монгол их Монгол улс байна тийм үү тэр бол түүхэнд үлдсэн хамгийн том бас нэг эзэнт гүрний нэг тод жишээ байна тийм. Тэгэхээр энэ эзэнт гүрнүүд маань ингээд олон төрлийн хүмүүсийг ингээд нэг дээвэр дор тийм нэг удирдлага дор ингээд авчирч хооронд нь ингээд нэгтгэж чадсан одоо нэг хамгийн том хөгтгөний бас нэг юм байна л да. За тэгэхээр яг эзэнт гүрнийг нөгөө талаас харах юм бол тийм магадгүй ингээд олон хүнийг ингээд хятсан алсан тийг гэл түүхэнд гардаг шүү дээ. Яг тийм бол болсон. А гэхдээ тэд нэр юу гэж тухайн үедээ ингээд тэр хугацааныг авчирч ирсэн бэхээр бүгднгийн ингээд нэг дэвэр доор нэг өдөрлөө доор авчрах юм бол тийм үү. Тэндээс ингээд бүгдээрээ тэрнээс ингээд ач тусыг нь хүртнэ гэдэг хугацаанаар ингээд олон төрлийн соёлтой хүмүүсийг олон төрлийн хилтэй тэр хүмүүсийг нэгдүүлжсэн байх нь л таа. Тэгэхээр түүхэнд ингээд бүх эзэнт гүрнүүдийг аваад үзэхээр ингээд циклэр явдаг юм байна л да. Тэгэхээр нэг эзэнт гүрэн ингээд одоо Монголын их гүрэн тийм үү нэг улсыг эзэллээ. Тэгэхээр өөрийнхөө соёл ёс заншлыг ингээд тухайн шинэ хүмүүст ингээд өгөөд тэ. А тэднэр нь Монголын эзэнт гүрний соёл одоо ёс заншлыг ингээд сураад өөрсдийнхөө соёлтой шингээгээд а тэгээ Монгол одоо их Монгол гүрэн одоо цаг хугацааны үед ингээд алгуулна шүү дээ тийм үү. Тэгэхээр тэр үлдсэн хүмүүс маань тэр соёл ёс заншлыг ингээд авч үлдээд дараагийнхаа одоо үедээ ингээд үлдээсэн байдаг юм байна л да. Тийм ч учраас өнөөдрийн бидний одоо амьдарч байгаа энэ одоо бидний соёл байна тийм үү. Тэгэхээр эзэнт гүрний соёлын үлдсэл гэж ойлгож болох юм. За тэгээд тэрнээс гадна бас шашин байна тийм үү. Өнөөдөр шашин гэдэг үүснээсээ хойш одоо отоо хүртэл өнөөдөр хүчрэх хിവэр байн тийм үү. Шашныг бид нэр өнөөдөр те ялгуурлан хоорондоо ингэж ялгуурлан гадуурхах те а тийм маргалдах зөрчилдөөний том шалтгаан гэж ойлгоод байдаг. Гэтэл үнэндээ түүхийг аваад үзэх юм бол хүмүүсийг ингэж нэгтгэжсэн хамгийн том хүчин зүйл нэг шашин яа харахгүй юм байсан байна. Тэгэхээр шашин гэдэг маань ерөнхийдөө ингэж хүнээс гадна те ингэж дээд тэнгэр ингэж бурхан гэдэг тийм хамаагүй хүчтэй ингэж дээд хүч байдаг юм байна гэсэн тэр итгэл дээр ингээд үнсэл суурилсан тийм номлог хэлээд байгаа юм л да. Тэгээ тэр нь ингээд хүмүүсийн соёлоос тэг хэл заншлаас хамаарахгүйгээр бүгдэнд нь ингээд тарж болох тийм хөгтгөм явж байгаа юм. Тэгэхээр шашин шүтлэг маань түрүүн тгшээгийн ярсэнчлэн тэр хөтэй жохон
хувьсгалтаа ингээд хамт зэрэгцэж ингээд хөтэй ажихан хувьсгалаасаа ингээд зайшгүй шаардлагаар бас ингээд үүсэж гарч ирсэн зүйл байна. Тэгэж чадсанараа бас ингээд нэг одоо хүн шашинтай болохоор ингээд хоорондоо тийм үү хоорондоо ингээд ажиллахад те амьдрахад илүү ингээд хялбар болдог. Тэгэхээр өнөөдөр хүртэл ингээд шашин ингээд бидний амьдралд те магадгүй ингээд 7 тэрбум хүмүүсийн амьдралд бас ингээд чухал хэсгийг гүйцэтгээд хүмүүсийг бас хооронд нь нэгтгэсэн тийм гол үргийг гүйцэтгэж ирсэн юм байна. За тэгэхээр ингээд ерөнхийдөө бол түүхэнд ингээд гурван зүйл хэвэн шүү дээ тийм. Мөнгө, тэгээд эзэнт гүрэн, тэгээд шашин гэсэн гурван зүйл хүндрэлт нэгтгсэн гэд гол хүчин зүйл болж байгаа юм байна. За. За тэгээд ерөнхийдөө хоёр том хувьсгалын талаар юм шиг яриад дууслаа. Эхнийх нь болохоор таны мэдхүйн хувьсгал байсан. Тэгээд хоёр дахь нь тэгшээ наг ерөөсөө ярьлаа. Хөт тайчхан хувьсгал. Тэгээд тэр дундаа босон томоохон тий эзэнт гүрнүүд болон шашин яаж одоо мөнгө одоо хүмүүсийг яаж нэгтгэж нэг дэлхий болгож чадсан талаар хэлсэн. Тэгээд энэний дараа болохоор шинжлэх ухааны хувьсгал гарч ирсэн. Одоогоос нэг 500 жилийн өмнөөс эхэлж тэгээд энэ шинжлэх ухааны хувьсгал гарах одоо үндсэн хүчин зүйл нь болохоор хүн анх удаа өөрийгөө одоо дэлхийн ертөнцийн талаар маш бага зүйл мэддэг гэдгээ хүлийн зөвшөөр тэр үеэс одоо эхэлсэн юм байна л да. Өмнө нь болохоор юу гэж боддог байсан бэ гэхээр Сайнагийн хэлснээр одоо шашин дайгуух их зүйлийг одоо даатгаад тэгээд бидрийн дээр одоо бурхан гэж үүдэг тий бурхан бол бүгдийг мэддэг хамаг бүх чухал зүйлийг бурхан мэддэг. Тэгээд бусад зүйлийн талаар бол угаасаа чухал биш болохоор мэдэх шаардлагагүй гэж тэгж үздэг байсан. Тэгээд өөрсдөө одоо тийм харанхуй байдалд одоо байлгаад идэг байсан байна. Тэгээд баг багаар одоо юм мэдэж хэлснээрээ бүгдийг шаснаар тайлбарлаж болохгүй одоо ойлгож хэлсэн. Тэгээд өмнө нь болохоор одоо шинжлэх ухаан тэгээд аж үйлдвэр зэрэг гих мэтлэн бус тус тустай юм салбар байсан бол одоо зэрэг аж үйлдвэрийг шинжлэх ухааны тусламжтайгаар одоо хөгжүүлж болдгийг одоо хөгжүүлж болохыг одоо жоохон анзаарч хэлсэн юм байна л да. Тэгээд тэрийг анзаарч эхлэнгүүтэй жишээлбэл одоо зэргийн салбарынхаа одоо тэг зэрэг зэвсгээ хөгжүүлэхийн тулд шинжлэх ухаанд хөрөнгө оруулалт хийдэг ч юм уу эсвэл компаниуд одоо илүү мал аж ахуйхаа одоо үр өгөөжийг дээшлүүлэхийн тулд тэрийг одоо сайжруулахын тулд те шинжлэх ухаанд хөрөнгө оруулдаг тиймэрхүү тийм систем бий болсон. Энэ нь болохоор тийм эрх мэдэлтэй жишээлбэл бизнес ертөнц одоо цэргийн тийм эрх мэдэлтэй тийм хүмүүс шинжлэх ухаанд одоо тийм хөрөнгө мөнгө нөөцийг нь гаргаж өгөөд тэгээд шинжлэх ухаан хөгжөөд судалгаа шинжилгээ хийгдээд тэгээд эргээд буцаад тэр хөрөнгө мөнгөтэй эсвэл эрх мэдэлтэй хүмүүсийн эрх мэдэл хөрөнгийг нь улам ихсэгдэг тийм тэр хүмүүс нь дахиад одоо шинжлэх ухааны дэмждэг тийм одоо нэг сайкл эргэлт бий болсон юм байна. Тэгээд хүмүүс одоо шинжлэх ухааны хөгжүүлж хэлснээрээ өмнө нь шийдвэрлэх боломжгүй гэж боддог байсан өвчин эмгэх ч юм уу ядуурлыг бол шийдэж болдгийн байна гэдгийг одоо илүү гэгээлгээр харж хэлсэн. Тэгээд бүр цаашлаад хэлэх юм бол хүнд одоо мөнх амьдралыг авчрах боломж ч бий гэж одоо судалгаа явагдаад байгаа. Тэр нь болохоор Gilgamesh Project гэд нэртэй. Энэ нэр нь болохоор нэг дээр үед нэг баатар мөнх амьдралыг одоо тэрлхийсэн тиймийг домгоос үүдэлтэй байна л та. Тэгээд одоогоор яригадаад байгаа нь 2050 он гэхэд ер нь хүний мөнх амьдруулж болох юм шүү гэж одоо яригадаад байгаа. Тийм тэгээд одоо ч гэсэн энэ саяхан хийсэн тэр эрх мэдэлтэй хүмүүс тийм мөнгөтэй хүмүүсийн төлөө одоо ингэж шинжлэх ухаан эсвэл судалгаа шинжилгээ явуулдаг тийм зүйл бол одоо хүртэл одоо хадгалагцаар байгаа. Ямар ч тийм одоо хин нэгний одоо мөнгөтэй хүмүүс эрх мэдэлтэй хүмүүсийн ашиг тус болохооргүй судалгаа шинжилгээ бол явцгүй байдаг. Хичнээн одоо амтны сайн сайхны төлөө те судалгаа шинжилгээ хийя гэд тэр нь эцээ эцтэй мөнгө болохгүй эсвэл хин нэгний эрх мэдлийг дэмжлүүлэхгүй бол явцгүй байдаг байгаа. За тэгээд дараагийн шинжлэх ухаантай
холбоотой зүйл хэм юм бол ерөөдөө шинжлэх ухаан маань хизээ яг хамгийн эрчимтэй өсч хөгдсөн бэ гэхээр энэ бол Европын те экспертиз нуу далайн экспертизтэй шүү дээ. Яг тухайн үед бол хамгийн эрчимтэй хөгдсөн байгаа юм л та. Энэ бас нэг утгаараа байх юм бол одоо жишээ нь ийм байгаа юм. 1775 оны үед те суур гараг те дэлхийн хажуугаар тойрох юм байна. Тийм учраас бид нэг ажиллах шаардлагатай мэй гэж европчууд анх те английн хүн бүгдээрээ санаа гаргаад тэгээд ингээд иш тийшээ тарацгаагаа те зөвхөн нэг цэгээс ажиглах биш те тасмайн арал дээр ажилламаар байна. Бас нэг өөр арал дээр ажилламаар их нэгжлээ ингээд тархасхан байгаа. Тухайн үед тэгэхээр их Британийхэн болохоор юу ч хийсэн мэглэр за тэгэж үнгүй хоос явуулж яснаас ерөөсөө бас цэрэг зэрсэгтэй хамт явуулъя. Тэгээд өөрөө л бэл их гүрний бас хөгжүүлэх боломжтой магаж байж магадгүй гэж хэлсэн байгаа. Ингээд хамтд нь цэргийн хүчтэй хамт энэ шинжилгээ ухаанчтай хамтд нь ингэж бус газруудаар явуулснаар ингээд одоо бидний мэдих тэр шинжилгээ ухаан ингэж өсөн хөгжсөн байгаа юм л да. Тэр ергээд ингээд хараад үзэх юм бол орчин үеийн энэ империализм буюу эцэнт гүрний ноёрхол энэ шинжилгээ ухааны салбарын одоо хувьсгал гэдэг маань ерөөсөө салшгүй холбоотой. Тэгээд ингээд яг ингээд хараад эхлэхээр нь яагаад Европынхан тухайн үед ингээд гараад ирсэн бэ гэдэг асуулт байгаа юм тий. Тухайн үед ингээд яг сайн харах юм бол 1775 оны үед энэ одоо түүхийн номон дээр бичснээр тухайн үеийнхэн эдийн засгийг харж үзэх юм бол Азийн эдийн засаг нь бараг дэлхийн эдийн засгийн 70-80% нь эзэлж байсан байгаа юм. Хятад гэдэг маш том гүрэн байгаа. Ингээд эзэлж байсан боловч яагаад Европынхан хамгийн анхны экспедицийг эхэлсэн бэ гэж. Тэгэхээр Азийн эдийн засаг том байсан. Мөн Хятадын зарим нэгэн одоо ном судалт гарснаар бол тухайн үед бас Хятадын усан онгоцоо бэлдээд Австрал, мөн Америкийн баруун эрэг зэрэг өдөрт хүрчээсэн юм байна. Тэрийгэ бичсэн. Тэгэхдээ тэд нар бол зөвхөн судалгаа шинжилгээ хийгээд очиж үзэл номон дээр бичээд ингээд орхисон. Тэрийг бол империализм буюу өөрийнхөө үзэнд гүрний нэг хэсэг болгоё гэж ерөөсө бодоогүй ингээд орхисон байгаа юм. Тэгэхээр Европын хувьд яасан бэ гэхэлээр Европынхны хувьд болохоор идэв одоо эзэнт гүрний тэлэх илүү одоо томруулах гэдэг тэр империализм гэдэг сэтгэлийн илүү байсан. Тэгэхээр тухайн үед 200-аас 300 жил тогтсон энэ майндсет буюу сэтгэлгээ нь хамгийн их нөлөөлсөн гэж байгаа. Тэгэхээр технологийн хувьд биш, харин тэр сэтгэлгээнийх нь өөрчлөлт хоёр өөр сэтгэлгээнээс болоод Европынханд илүү төлхөө нөлөөлсөн юм аа гэж ингэж хэлж өгсөн байгаа. Тэгэхээр энэ Европынхны хэлсэн усан усаар дамжиж хийсэн энэ эзэнт гүрний ноёрхол нь ерөөсөө шинжилгээ ухааны салбар хөгжих бас нэгэн том гүүр болж өгсөн юм а гэж энэ чинь ном дээр тайлбарсан байгаа юм. Тэгэхээр тэр эзэнт гүрнүүдийг ингээд ноёлоход тийм үү? Эзэнт гүн гэж одоо тэр усанд тий одоо Америкийг нээх ч юм уу тий. Тэгэхээр тэднийг ингээд хамгийн гол нь бас санхүүжилж хийсэн нь ерөөсөө мөнгө тий. Тэгэхээр энийг бол яг ингээд капиталист хамгийн гол санаа буюу тэр мөнгөтэй бол мөнгөтэй ялангуяа кредит гэсэн ойлголттой бол зайшгүй авч үзэх хэрэгтэй. Тэгэхээр тэр аяллуудыг ингээд хамгийн гол нь зээлэр ингээд санхүүжилж байсан байна л доо. Тэгэхээр тэр одоо орчин цагийн эдийн засаг хүртэл бол ерөнхийдөө хэрэглээ нэх өсдөггүй те. Одоо бидний идэж байгаа бялууны ингээд хэмжээ ч юм уу эдийн засгийн хэмжээ ингээд цаашаа нэх өсдөггүй гэсэн тийм ойлголттой байсан. Гэхдээ кредит ойлголт гарч ирснээр бол энийг тэр чигээр нь ингээд өөрчилж те. Маргааш бидний идэж байгаа бялуу улам томрох учраас өнөөдөр ингээд зээл олгочих. Тэрэн дээр нь үнслээд зээл олгочих болно гэсэн хийсвэр хугацааныг би гаргаж ирснээрээ тэрийг хамгийн гол нь илүү мастер болгож чадсан нь болохоор Их Британь байна. Одоо Голланд байна. Тэд нэр мастер болгож чадсанараа ингээд олон арлуудыг нээж тэ олон их газруудыг нээж тэрнээсээ худалдаа арилж агаараа асар их баяжж тэ дэлхийн хамгийн томхон гүрэн болтлоо хөгжсөн байгаа юм л да. Тэгэхээр тэнд нь одоо Английн хаант улс шүү дээ тийм үү. Тэгэхээр Английн хаант улс, Голландын хаант улс тэр дотроо тэр одоо Английн тэ East India Company гэдэг үү шүү дээ. Одоо Голландын VOC гэдэг одоо түүх дэлхийн түүхэнд бол хамгийн том компаниуд байгаа. Тэгэхээр тэдний өнөөдрийн мөнгөний хэмжээгээр бол триллион хэдэн триллион долларт багтах хэмжээний тий. Тухайн өөрсдийнхөө орнуудасаа тийм том болчихоо хөгжиж чадсан тийм компаниуд бусад ингээд эзэлсэн газруудыг эзэмшдэг байсан юм л таа. Тэгэхээр тэр ноёрхлол яг яаж бий болсон бэ гэхээр ерөөсөл тэр кредит гэсэн ойлголтыг гаргаж ирээд тэрийг хамгийн гол нь зөв ашиглаж бусдуулаас зээл авч тэрийгээ санхүүжүүлж чадсанаар ингэж гаргаж ирсэн байгаа юм. Тэгэхээр капитализм болохоор ингээд цаашаа ингээд шинжлэх ухаан тий шинжлэх ухааныг хөгжүүлэхэд тэгээд итэр эзэнт гүрнүүдийг ингээд цаашаа улам томруулгаад дэлхийн тэр хамгийн том компаниудыг байгуулахад бол ингээд хамгийн том үүрэг гүйцэтгсэн
огтхон болж байгаа юм л да. Тэгээ энэ дэр нэг сонирхолтой жишээ хэлгээд одоо жишээлбэл Хонконгийн арлыг Их Британь 1997 онд цэнгүүд хятад руугаа буцааж өгсөн шүү дээ, тэ. Тэрний гол хятадууд ингээд авсан шалтгаан нь юу байсан бэ гэхээр ерөөсөө их тэр East India компани, тэр нэг Их Британий дэлхийн хамгийн том компани ингээд хятадуудыг ингээд олон сая хятадуудыг хар тамхинд оруулаад хар тамхиэ зарж ингээд тэрнээсээ хүлчдэг байсан юм л да. Гэтэл хятадууд ингээд бид нар хар тамхинд ингээд авахгүй юм гэсэн чинь тэрний эсрэг нь Их Британь дайн зарлаад дайндаа ялаад тэрнийхээ оронд нь тэгээд тэрнийхээ одоо тэр дайны ялалтаараа тий Хонконгийн арлыг эзэмшээ. Тэр арлыг эзэмшсэн шалтгаан нь болохоор ерөөс нь нөгөө хар тамхиэ тээвэрлэх гол сувг арл болгож ашигладаг байсан юм л да. Тэгээд тэр дүнгийн сайхан тэ хитгэн жилийн өмнө 97 онд Хонконгт буцааж очсон байдаг шүү дээ. Сонирхолтой юм тий. За тэгээд энэ их капитализмын одоо хөдөлгүүр нь юу байсан бэ гэж энэ мэдээж энерги байсан. Энергийг өмнө нь болохоор зөвхөн одоо хөтэй аж ахуйн үед ч юм уу анч төрлөгч үед зөвхөн хүний биеийн булчингийн одоо энергиэр л авч явдаг гэсэн. Тэр нь анх удаа энэ шинжлэх ухааны хувьсгалын үед уурын хөдөлгүүр гэдэг зүйлийг бий болгоод тэрнээсээ хүнээс өөр тийм зүйлээр энерги гаргаж эхэлсэн байна л да. Тэгээд уурын хөдөлгүүр маань үүсээр ажилладаг те. Тэрний дараа болохоор удахгүй бензинээс одоо энерги гаргаж авч болдгийг мэдээд тэгээд явж агаад одоо болохоор баг хэдэн 10 жил тутмал нэг энергиг одоо хөндөрлөлтэй шинээр бий болгож шүү те. Тийм болохоор энийг хараад хахад цохолч юм хийж байгааар болохоор хичнээн одоо нүүрс бензин хомс болж байгаа ч гэсэн хүндрэлтэй шинээр энерги одоо энергийн их үсвэр бий болгож чадчих байгаа болохоор энергиэр хомсно гэж бол хийж байхгүй юм шүү гэж тгийж үзэж байгаа. Гол асуудал нь болохоор тийм энергийг үр ашигтай ашиглах одоо тийм технологич юм эсвэл шинэ энергийн их үсвэрийг байнгын ирж хайж тэрийг одоо олборлох шаардлагатай гэж ярьж байгаа нь. Тэгээ нэг жишээ хэлэхэд бол дэлхий дээр одоо ашиглагдж байгаа бүх энергийг өндөө болохоор нэг нарны эрчим хүчээр дэлхий дээр тусч байгаа нарны эрчим хүчийг ашиглах юм бол 90 минутанд л нүрчж болохоор гэж ярьж байгаа. Тэгэхээр бол энерги бол маш их байгаа. Тэгээд энэ их энергийг ашиглаад хүндрэлтэн түүхэндээ болохоор хамгийн ихээр одоо үйлдвэрлэлийг явуулж эхэлсэн. Тэгээд энэ үйлдвэрлэлийг явуулахтаа болохоор зөвхөн одоо эд зүйлийн үйлдвэрлэл шүү. Тэрний хойдолд одоо түүхийн эдийг нь боловсруулахын тулд амьдтыг тамлж эхэлсэн байгаа. Аа тэгээд өмнө нь болохоор зүгээр л манай монгол шиг тэгээд зарим нь бэлчээрийн мал аж ахуй яар хилдэг байсан тий. Зарим нь болохоор зүгээр сайхан фирми мал аж ахуй хилдэг байсан чинь одоо тэр нь болохоор бүр амар амьдтыг зүгээр үйлдвэрийн нэг тоног төхөөрөмж шиг л одоо ашигладаг болсон. Тэгээд амар жишээнүүдийг бол том дээр бичсэн байсан. Жишээлбэл одоо тэгээд тухлыг бол төрөнгөт нь ихээсэн салгаад тэгээд юу ягаад одоо ямар ч хөдлөх боломжгүй тийм торонд ингээд бие нь авчаад хийчин. Тэгээд насаар нь тгийж ойлгож байна. Хэдэн сар жилийн дараа нас би гүйцэнүүд нь шууд нядалдаг гэ тээ. Тэгээд тугал ерөөсөө амьдралтаа бусад тугалнуудтай тоглох үеч байхгүй, ээжигээ харахч тийм завшаан байхгүйгээр үхдэг гэд. Тэгээд та нар хэрвээ YouTube интер үзчихсэн бол жижиг гинтэй хин энэрийг одоо яаж амар одоо тий амгүй юм шиг одоо үйлдвэрийн ингээд юугаар шат амжилгаар урсуулж байгааг одоо харах юм бол үнэхээр сэтгэл хөдлөлмөр тийм явдлал үнэхээр одоо явагдаад байгаа. Тэгээд ингэж масс одоо үйлдвэрлэл хэмжээний үйлдвэрлэлийг хийгээд энийг нь одоо хин хэрэгжилж ийнү гэхээр мэдээж бид бүгд хэрэгжилж байгаа. Бид бүгд одоо өмнөх хүндрэлтэн бол өмнө хизээж байгаа үгээр ихэр одоо их хэрэгэлдэг болсон. Тэгээд дэлхийд түүхэндээ бас анх удаа эрэлт нь нийлүүлэл нь одоо эрэлтээсээ баг болж эхэлсэн. Тэгэхээр эрэлт бол маш их хүмүүс маш их хэрэгэлдэг. Тэгээд апшээ би худлаарчлаа. Нийлүүлэлт нь эрэлтээсээ их болж эхэлсэн. Тэ? Их хэмжээний үйлдвэрлэл эрхэлж байгаа болохоор тэгээд бас одоо энэ их бүтээгтүүний жин хэрэглэхгүй болохгүй шүү дээ. Тэр хэрэглэж байгаа хүмүүс нь болохоор та бидний сайн мэдих одоо тархалт тэ хитрхи их одоо зүйл хэрэглэснээс болоод
таргалж байна. Тэгээд тэр таргалсан зүйл одоо өөхөө шатаахын тулаас их дайт хийх тийм бүтээгдэхүүнүүдэд бүтээгдэхүүн худалдаж авч яана л та. Тэгээд яг ингэ бодоод хэмэл Америкчуудын тэр дайт тийм бүтээгдэхүүнийг худалдаж авах мөнгөөр үндэ болохоор дэлхийн нийтийн өсөж байгаа бүхэн амыг одоо тэжээх боломжтой, өсөглөнгөөс гаргах боломжтой гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр айгүй их одоо хэрэггүй зүйлд мөнгөө энерги зарцуулж байгаа нь та харагдаж байгаа юм байна л та. Айгүй их тэгж хөрөнгө оруулаад тэгээд тэрийг бас хэрэглэх гэж зовдөг тийм одоо нэг юм үүсчээд байгаа юм байна. Аха. Тэгээд бас шинжлэх ухааны хувьсгалтай холбоотой нэг зүйл гэхээр бас нэг юм тухайн үед бол энэ үед ямар өөрчлөлт гарсан юм гэдэг тогтмол зүйлүүдийг энэ чинь оруулж гисэн байгаа юм л да. Одоо жишээ нь гэх юм бол цаг байна тий. Тэгээд хамгийн анх дэлхий нэгдсэн цагтаа болсон нь ерөөсө 1847 онд хамгийн анх цагтаа болсон гэж байгаа юм. Энэ яасан бэ гэхээр анх Их Британд 1830 онд хамгийн анх Манчестерт анхны галтэрэг хөдөлж ирсэн юм байна. Тэгээд ингээ галтэрэг хөдөлсөд ихлээр хуваараар явах гэхээр хот болгон дур дурынхан цагтаа ингээд ерөөсө хоорондоо ингээд галтэргийн сүлжээний ерөөсө болохгүй байсан учраас Их Британий галтэргийн сүлжээнийхэн хоорондоо яриад 1847 онд хамгийн анх Гринвичийн цагийг ерөөсө дагъя гэж бөөндөө ингэж тохироод ингээд хамгийн анх дэлхийн нийтээрээ энэхүү цагийг ингэж гаргаж ирсэн юм байна. Тэгээд саяхан л одоо дэлхийн нийтээрээ цагтаа болсон гэсэн үг шүү дээ. Тэгээд дараачийн бас нэг энэхүү шинжлэх ухааны хувьсгалын үед гарч ирсэн нэг зүйл нь гэх юм бол хүмүүсийн амьдралд гэр бүл хүмүүсийн тэ бүлэг хүмүүсийн community гэдэг зүйл бол маш чухал үүрэгтэй байсан боловч энэ шинжлэх ухааны хувьсгал гарч ирснээр юу болсон бэ гэхээр тэдгээр гэр бүл community гэдэг зүйлийн оронд нь улс орон эсвэл зах зээл гэдэг ойлголтууд орж ирсэн. Тэр нь бол ерөнхийдөө байдлыг сольсон гэсэн үг. Одоо жишээ нь хэм бол хүн ямар нэгэн байдлаар нэгэн улс оронд хамаарах болно. Эсвэл одоо шил зах зээлд орж ин, тэ. Жишээ зах зээл гэдэг нь юу юм хэм л одоо Мадоногийн фэн гэдэг ч юм уу, тэ. Тэгэх юм бол Мадоногийн фэн Америкт байж болно, одоо Монголд байж болно, Хятадд байж болно, тэ. Тэгэхээр чин дэлхийн нийтээрээ Мадоногийн фэн гэдэг тэмээ зах зээл өсчихөж байгаа юм. Гэдэг утгаараа ингээд хүмүүсийн энэ өөрийгөө харьяалагдж байгаа нийгмүүд нь өөрчлөгдөж эхэлсэн. Тэр утгаараа бас хүмүүсийн харилцаанууд нь бас өөрчлөгдөж эхэлж байгаа гэсэн үг. Бас нэг зүйл нөх юм бол одоо хүн гэр бүл найз нөхдөөсөө хамгийн их хамааралтайгаар аз жаргал хэд зэрэг аз жаргалтай байхаг үн шийдэгддэг. Гэтэл одоо ингээд гэр бүлийнх нь ач холбогдол нь буураад эхлэхэд илүү ганцаардмал ч юм уу депресд хүмүүс орчин үед эхэлсэн гэж энэ ном дээр тайлбарласан байгаа юм. Тэгээ бас нэг сонирхолтой бас нэг зүйл нь гэхээр сүүлийн одоо 20-30 жилд болсон тэр шинжлэх ухааны өөрчлөлт гэдэг нь асар их хурдтай өөрчлөгдөж эхэлсэн. Одоо ингээд та бодох юм бол 1500 онд хэрвээ байсан бол 30 жилийн дотор хэр зэрэг их өөрчлөлт хийсэн бэ гэдээ бодоод үзтээ. Нэг айхт өөрчлөгдөхгүй хэрэлдэг лага хэрэглэл байж гэн тэ. Адилхан нөгөө нэг тариалангаа тариалж байж гэн. Гэтэл бидний хувьд хараад үзэх юм бол одоо 30 настай хүн харах юм бол одоо 30 настай хүн юу гэж яддаг гэсэн мэт л өө хүүхэд байх үедтэй нэр амьдрал шал өөрөөсөн шүү гэж ярьж байгаа. Интернет байсан тэ. Одоо бидний хэрэглэж байгаа Skype гэдэг юм дээр бүх юмнууд шал өөр болсон байгаа. Их мэдчлэн сүүлийн үед бол шинжлэх ухааны өөрчлөлт нь хүмүүсийн амьдралд авчирж байгаа өөрчлөлтийг эрчимжүүлсэн гэж ингэж хэлж болох юм. Тэгээд бас нэг энэ дүр төрх сонирхолтой нэг хэсэг нь болохоор одоо бидний яг амьдарч байгаа орчин бол одоо сүүлийн үед тохиолдсон хамгийн их тайван орчинд амьдарч байгаа юм а гэж хилж байгаа энэ ном дээр. Тэгэхээр ингээд та бүхэнгээ мэдээллийг харах юм бол энэ тэндгүүд айн болоод хүн өрөгдөөл аллан бодлого болоод байгаа юм шиг харагдах боловч тэр нь бол маш бага үеийг эзэлж байгаа. Харин эсвэл хүн амиа хорлож байгаа нь бараг 1.5% гэж энэ ном дээр бичигдсэн байсан Америкийн тоон дээр тий. Тэгэхээр хүн хин нэгнийгээ буудаж өгнөж байгаа нь ерөөсөй байхгүй болсон. Бараг байхгүй болсон. Хэвлэл мэдээлэл дээр л энийг гаргаж байгаа гэсэн үг. Тэгэхэд ингээд харахаар ийм сайхан 50 орчинд дээр үеийнхтэй харьцуулах тий хамгийн сүүлд дэлхийг хамарсан дайн бол дэлхийн 2 дугаар дайн боёо 1945 онд л дууссан байгаа шүү дээ. Түүнээс хойш нэг орон доторх иргэний дайн ч гэдэм үү хил орчмын хоорондох мөргөлдөн гих мэтлэн тэм жижиг дайнууд л болсон. За тэгээд энэ дайн болохгүй байх нэг шалтгаан нь юу болсон бэ гэхээр энэ олон улсын худалдаа тий холбоотой. Дээр үед болохоор дайн хийхээр улам их дайнд гарах зардал нь дайнаас олох ашгаас хамаагүй байх байсан учраас дайн хийх нь ашигтай байсан. Хэрвээ одоо дайн хийх юм бол дайнд гарах зардал нь дайнаас олох ашгаас байх учраас их учраас тий одоо тэгээд дайн хийхгүй байх нь ашигтай юм аа гэдэг энэ төгөлдөнд хүрсэн байгаа. Мөн нэг
дайнг байхгүй болох шалтгаан басна. Энэ бол сонирхолтой. Мань хүний гаргаж ирсэн нэг санаа нэхэр цөмийн зэсэг гарч ирсэн нь болохоор дайны зогсоос юм аа. Цөмийн зэсгийг энэ зохион бүтээсэн хүнд Нобелийн инх дайны шагналыг өгмөр юм аа гэж битсэн байгаа. Энэ бол аягүй гоё санаа тий. Тэгээд энэ бол аягүй гоё санаас. Тэгээд ягаад гэх юм бол их гөрнөө цөмийн зэсэгт олсон. А хин нэг нь цөмийн зэсэг аях юм бол угаасаа тэгээд бие биенийгээ аваад явчих учраас аль аль нь хохирно. Тим учраас тэрийг хараад ерөөсөө дайн үсэхгүй гэдэг ийм санаа руу шилжижсэн. Энэ их гоё санаа байгаа юм аа. За тэгэхээр ингээд сүүлийн одоо бид нэр ингээд 20 30 жилийн дотор амар өндөр хурдтай хөгжөөд тэ. Ин тим инх тайван одоо бүрдсэн тим үед амьдарч байгаа юм бол тэ. Бид нэр тэгэхээр илүү ингээд аз жаргалтай сэтгэл хангалуун байж чадж байгаа юм уу тэ. Тэгэхээр одоо бид нэр ингээд хүндрэлтний түүхийг ингээд бацаад цагийн дотор ярьчлаа шүү дээ тэ. Тэгэхээр энэ хүний ингээд бас гол тавьж байгаа асуулт нь тэгэхээр өнөөдөр бидний амьдарч байгаа нэг нь бид нэр хүндрэлтний хувьд тэ. Илүү аз жаргалтай байна уу? А энийг болохоор түүхчид ерөөсөө нэг асуудаггүй юм байна л да. Тэгэхээр аз жаргалыг бас ингээд бас яг юу гэсэн үг юм те гэж асуух батал та. Тэгэхээр ингээд харж байгаа өнцгөөсөө болс ингээд шалтгаалаад аз жаргалыг ондоо ондоогоор тооцоолох юм шиг байна. Тэгэхээр ялангуяа одоо бид нэр одоо хитэн тэрбум гаха тахиаг ч юм уу те идэл хит нядлал иддэг шүү те идж байгаа. А үржүүлж байгаа л те. Тэгээд амьдтыг ингээд тарчилж зовоолж байгаа тэр нийтээр нь ингээд аваад үзэх юм бол те. Тэр ерөөсөө тийм илүү аз жаргалтайг үл биш. А тэгээ бас биологийн талаас ингээд тайлбарлах юм бол ингээд аз жаргал гэдэг маань хүний зүгээр ингээд тархинд үүсэж байгаа тэр одоо хими урвалын баланс шалтгаална гэж байгаа юм л да. Хэрвээ тэр баланс нь одоо нэг тал руу ойлгох юм бол тэг хүн илүү ингээд тийм аз жаргалтай мэдрэмж төрдөг ч юм уу. Одоо би юрээ танилтаа нэг одоо допамин ч гэдэг юм уу те. Эндорфин тэрийг ингээд хүн тархинаас ингээд гарах гэдэг те илүү аз жаргал мэдрэх ч юм уу те. Тэр талаас ингээд аваад үзэхээр ингээд одоо 500 жил 5000 жилийн өмнө амьдарч байсан хүн өнөөдөр бидний амьдарч байгаа өнөөдрийн хүн ингээд нэг ялгаагүй те. Яг ингээд хийсэн тухайн үедээ хийсэн зүйлээсээ шалтгаалаад тэр боцсоо үйлдвэрлэх учраас тэр аз жаргалын хувьд нэг өөрчлөлттэй хөвсөнг нэг үнцэг байна. Гэхдээ магадгүй бид нэг ихэд олон талаасаа өөрсдөө хүн болон өөрсдөө харах юм бол ингээд илүү аз жаргалтай болсон ч юм болсон ч гэж бас тайлбарлаж болох байх л та тийм. Тэгээд ингээд хүнийг аз жаргалтай болгодог хүчин зүйл хамгийн том хүчин зүйлүүд нэг нь болохоор одоо гэр бүл, найз нөхөдтэй хамт орч хамт олон нь байна тийм үү. Тэгэхээр сүүлийн 20 30 жил чинь хүмүүс ингээд технологи руу хандах тусмаа тэр гэр бүлээсээ холтоод байна шүү дээ тийм үү. Тэгэхэр чин илүү тэгэхэр нөгөө ад жаргалтай тэгвэл илүү гэд багсчихж байгаа юм биш үү гэж тэгэхэр янз бүр асууж байгаа юм л та. А тэгээ тэгвнэс гадна бас ингээд яг амьдралын утга учир гэж бас яг юу юм те. Утга учираа бид нэр мэдчих ойлгох юм бол илүү ад жаргалтай болно. Гэтэл өнөөдөр хүн төрлөктөн ч хүмүүс чинь өөрөө юу гэж байгаагаа ингээд мэдтгүй ойлгохгүй ингээд яваад байгаа юм байна л та. Тэгэхэр ингээд цаашдаа хүн төрлөктөн одоо Homo sapiens-ийн хувьд тийм үү цаашид бид нарт яг юу үлдэх вэ? Бид нар яг юуны төлөө ингэж яваад байгаа юм те? Өөрсдөө ингэж таз жаргалтай болох гоо яваад байгаа юм шиг те амир хөгжил ингэж сүүлийн 30 жил ингэж огцсон мөгжлөөр ингэж явж байна тийм үү? Гэтэл энэ ингэж таз жаргалтай болгосон үгүй нь бас ингэж хоёр талдаа ярьж болохоор те. А тэгэхээр ингэ сүүлийн ингэж хэдэн жилд ингэж одоо ялангуяа ирээдүйд цаашдаа бид нар яах юм те? Ингэ хүн төрлөктнөөс гадна бас ингэж бусад хүчин зүйлүүд ингэж гарч ирж байгаа юм биш үү? Тэгэхээр Нагиса хэллээ те хүн төрлөختөнд тэгэхээр цаашдаа хаана явах юм хаашаа явж байгаа юм хүн төрлөлтөө Homo sapiens гэдэг бидний те хүний нэг төрөл зүйл анги одоо төсөглөл нь ирж гинүү устдах юм биш үү хэрэв устчих юм бол бидний дараа юу үлдэх юм бэ гэдэг асуултыг хамгийн сүүлд нь тавиад дуусгах гэж байгаа юм. Тэгэхээр ингээд энэ ном дээр ингээд одоо хүртэл ингээд яриад ирсэн энэ хувьсгалууд revolution-ууд байгаа эдгээр нь бүгдээрээ нарандаа natural буюу байгалийн хувьсгалууд энэ байгалийн revolution-ууд байгаад эхэлсэн. Organic гэж ярьж байна тий. Тэгэхээр одоо гарч ирж байгаа шинэ хувьсгал гэдэг маань болохоор энэ шинжлэх ухаан дээр толгорлсон тийм хиймэл дизайнаргаар хийсэн organic бус ийм хувьсгал гарч ирэх юм биш үү? Энэ ингэж бол ийм боломжтой юм биш үү гэж гарч ирж байгаа. За хэрвээ тэр нь гараад ирчих юм бол тий. Тхиим бол хүн төрөлхтөө мөхөгч гэдэг юм уу дараа нь юу үлдэх боломжтой вэ гэхээр энэ хүн болор гурван боломжуудыг тайлбарлсан. Нэгдүгээр нь болохоор биологийн инженер гэж байна. Тэр нь болохоор DNA, DNK-гийн өөрчлөлтүүдийг хийх гэж юм супер хүмүүсийг
хийн тэ иш хэрэгтэнүүдийн солих тэ ДНК-г солих гэдэг тийм боломжууд байна. Тэгэхээр ерөөсө бүгд супер хүмүүс болно гэсэн. Хоёрдугаарт нь болохоор сайборг бол одоо нэг терминатор дээр гардаг шиг хүн тэгээ роботын холимог хүмүүс гарч ирнэ тэ. Одоо супер нүдтэй тэ тэр нүд нь болохоор төмрөөр бүтээгдсэн ийм нүдтэй ч гэдэг юм а тэ. Тийм хүмүүс гарч ирнэ. За гуравдугаар нь болохоор ерөөсө инженери органик бус тэр new world ерөөсө одоо жишээ нь ярих юм бол хүн биш, мах бодтой биш. А бүр ингээд cloud тэ интернетийн орон зайд үүсдэг тийм хүндрэлтэй гарч ирэх юм биш үү гэдэг ийм санааг ингэж төвшүүлсэн байгаа. Ингээд хүндрэлтэй homo sapiens гэдэг нь дуусаад дараа нь энэ гурван боломж руу аль нэгнэр рүү явах боломжтой юм биш үү. А тэгээд бас энэ хүү одоогийн байгаа технологи харах юм бол эдгээр гурав нь аль нь альтын боломжтой. Гол асуудал нь тийм хөгжөө явцсан. Гол асуудал нь юу вэ гэхээр ерөөсөө эдикийн асуудал боёо, оссын асуудал үлдчихэд байгаа гэсэн үг. Тэгэхээр хүндрэлтэй бид нэр ингээд бидний хувьд те бид нэр яг ингээд яг юу гэсэж байгаа юм те бид нэр яг юу болмоор байгаа юм бэ гэдэг асуултаа бид нэр өөрсдөө ингээд өөрсдөөс асуугаад тэрнийхээ хариултыг ирээдүйд цаашаа бид нэр яах ёстой гэдгийг тодорхойлохын тулд бид нэр өөрсдөөс асуух ёстой гэж байна л та те. Тэгээд одоо түүхийг судлах нэг бас ач холбогдол нь юу вэ гэдэг хэлэхээр бид нэр өмнөхөө судлаад өмнөх хүмүүс маань юуны төлөө явж ясан юм бэ гэдгийг мэдснээр бид нар цаашаа өөрсдөө юу явах вэ гэдгийг бас тодорхойлох боломжтой тийм. Тэгэхээр бид нар одоо хэрвээ цаашаа юу явмаар байна гэдгийг илүү тодорхой ингээд хэлээд өгчих юм бол ирээдүйд байгаа хүмүүс маань тэрийг ойлгоод буцаагаад бидний юу хүсэж байгааг мэдэрснээс нь боломжтойгаар бид нар өнгөрснөө зөвхөн судлах биш ирээдүйдээ нөлөөлөх боломжтой юм биш үү гэдэг энэ санааг хамгийн сүүлд нь асуулт болгоод босгож байгаа юм тийм. Тийм асуултар юм. Тэр айгүй сонио асуулт юу лээ? Бид нар юу хүсэж байгаагаа мэдчихэж байгаа юм уу? Юу болмоор мэдчихэж байгаа юм уу? Тийм гэдэг энэ асуултаар ингээд босгож байгаа юм л да. Тийм энэ бол маш сонирхолтой ном байсан. Тийм. Хүндрэлтний түүхийг ингээд базаад тийм 500 утсан дотор ингээд хүн ингээд айгүй ондоон цөхөөс хараад ингээд толгоон шингэтэл нь ингээд оруулаад гэсэн айгүй сонирхолтой бүтээл хийсэн байх. Тэгээд айгүй сонин оо түүхийн номнууд гэдэг нь үт Джон Тол айгүй ихтэй тэ нэр томьёо ихтэй тэгэл тэрнүүд нь төөрөл ууршилтгүй тийм сонирхолтой номнууд их байдаг шүү дээ. Тэрнтэй харьцуулахад бол айгүй тийм юмыг ойлгох үнцгийг олон талаас нь гаргаж өгсөн тэ айгүй олон зүйлийг ойлгуулж өгсөн тийм гоё ном санагцсан. Тэгээ тэр хамгийн сүүлд нь асуусан асуулт ч гэсэн айгүй таалагцсан л та. Яг хүн төрлөخت нь ингээд энэ хүний өнцгөөс харах юм бол үндэ айгүй тийм хариуцлагагүй юу хийхээ бас мэдэхгүй байгаа тэгсэн мөртлөө ингээд өөртөө болон амьтдад асар их тийм хөнөөл учруулж байгаа тийм нэг яах гээд байгаа нь мэдгэдэггүй. Тийм зүйл бол ч тооч байгаа байхгүй. Тэгээ дээрэс нь бас бид нар тас айгүй их үүрэг хариуцлага байна л да. Ягаад тэгэхээр бид нар магтгүй те хүн төрөлхтний сүлийн одоо тэр шатны хүмүүс байж магтгүй шүү дээ те дараа нь бол ингээд тийм компьютер ч юм уу сая илэр робот ч юм үүсээ дараагийн төрлийн хүмүүс болоо залгаа явах ч юм уу те тийм магтгүй болохоос бид нар айгүй магтгүй тэгээд тэр роботуудын хаашаа явахыг бид нар чиглүүлэх тийм үүрэг айгүй тийм хариуцлага оногдчихж магтгүй. Тэгэхээр бид нар бас түүхээ үзээд судлаад те бид нар хаанаас яаж бий болсон тийм болохоор одоо ирээдүйд яах ёстой юм гэдгийг бас ойлгох жоохон түүхэн болж магадгүй юм л та тий. Маш гоё ном санагдсан. Тэгээд бид нар ингээд гол цөм санаанууд энэ ярьчлаа те. Энэ цөм санааны хойно нь болохоор байнга тийм жишээгээр те түүхийн бодит үйл явдал яг он цагтаа яг юу болсон яагаад ингэсэн гэдгийг ингээд маш сайн тайлбарласан байгаа. Бид нар ерөөхдөө концепт нь ярьсан байгаа шүү дээ. Тэгэхээр нэг цагийн дотор багтаах шиг айгүй их мэдээлэлтэй ном байгаа. Тэгээд сонсогчтой хэрэг та боломжтой бол энийг бол уншаарай гэж бас зөвлөмөр байна те. Тийм. Highly recommended. За энэ хүрээ тэгээд бид нар энэ удаагийн хадугаар өндөрлөё. Тэгээд бас таалагдсан байхаа гэж найдаж байна. Дараа удаа баяртай. Дараа удаа баяртай. Баяртай.